Сайн байна уу? Кимо Кирилл Монгол бичиг хөрвүүлэгчийг хэрхэн суулгах заавар хүргэж байна. Суулгахын тулд та дэлгэцийн баруун дээр байрлах татаж авах товч дээр дарна. За, Kimo Setup гэсэн exe файл татагдах бөгөөд үүн дээр дараад орвол лицензийн түлхүүр болон цахим шуудан асуух форм харагдана. За, өмнөх бичлэгээр хэрхэн худалдан аваад лицензээ харах зааврыг хүргэсэн байгаа. Тэгэхээр лицензүүд гэсэн хэсгээс ороод үүсгэгдсэн байгаа лицензээ хуулж аваад install хийх лицензийн түлхүүр дээрээ хуулаад тавиад өөрийн ашиглах хувийн мэйл хаягаа бичиж оруулаад үргэлжлүүлэх товч дарнаа. За, лицензийн гэрээний хэсэг гарч ирнэ. Та гэрээтэйгээ танилцаад гэрээг зөвшөөрч байна гэсэн товч дээр дараад үргэлжлүүлэх дарвал хаан суулгах хаяг харагдана. За, За, амжилттай суулсны дараа компьютер рестарт хийх шаардлагатай. Тэгэхээр та компьютероо рестарт хийгээд болно гэсэн үг. Баярлалаа.